Баярмагнай медиа үзүүлж байна. Бизнес өрөг нэвтрүүлэг энэ удаа Эрдэнэс Монгол компани стратеги төлөвлөлт хариуцсан захирал О.Odbayарын О.Odbayарыг онцолж ярилцлаа. Төр бизнесийн байгууллагуудад олон жил удирдах ажил хийсэн туршлагатай түүний ажлын арга барил, төрийн өмчит компани менежментийн талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Апу компани борлуулалт эрхэлсэн захирал Г.Баярмагнай, SMS центрийн үүсгэн байгуулагч захирал Ж.Золзаяа нар урагдж ярилцлаа. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Ажил амжилттай юу? За сууцгаа. За сайн байна уу дэр захирлаа. За сайн байна уу? За ажил амжилттай юу? Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань ярилцах болсон баярлалаа. Баярлалаа. За ойрт та юун дээр төвлөрч ажиллаж байна? Ойрт одоо энэ нэг оюу толгойн гэрээ, тупан гэрээ гэл ингээд энэ нийгэмд бас хурал дээр бас хилцэж байгаа асуудлууд дээр л одоо судалгаа хийж байна. Цаашдын ямар шийдэл байх вэ тий? Бид нэр одоо хамтрагчтайгаа одоо ямар байдлаар ажиллах хэвээр, ямар юм дээр одоо хувьцаа эзэмшигч нараа илүү анхаарах хэвээр гэдэг талаар л одоо судалгаа хийгээд шийдэл хайгаа сууж байна да. За суугаад байлаа. За баярлалаа. Төрийн өмчит компанийг одоо сайн ажиллахгүй байна гэж олон тоо үзүүлэлтээс дүгнээд байдаг. Яг нь Эрдэнэс толгойг тооцвол. Тэгэхээр төр муу менежер гэж эндээс дүгнэх үү? Эсвэл төр оролцоотой болохоор бизнесийн үндсэн зарчмаар ажиллаж чадахгүй байна уу? Яагаад энд ер нь тэр сайн ажиллаж чадахгүй байгаад юу нөлөөлж байгаа юм бэ? Тэгэхээр энэ дээр ийм л тайлбар хэлнэ. Төрийн өмчит компани, хувийн өмчит бизнесийн компани гэж ингээд данаахан дотроо бол монголчууд ингээд хоёр ангилаад идэг. А гэхдээ энэ хоёрын чинь үндсэн одоо характер нь бол ерөөсөө л одоо ашигын төлөө шүү дээ. Тэгэхээр бол цаана очихлоор бол энэ ашигын төлөө л хоёр байгууллага ганцхан зүгээр хэн өмчийн эзэн бэ гэдгээр ялгагдаад байхгүй юу? Ялгагдаад байна тийм. Төр гэхлээр бол хүмүүс удахтаа айгүй том одоо бүтэц данхаасан бүтэцтэй учраас бол шийдвэр гаргахтаа бол мэдээж жоохон удаан. Хувийн одоо бизнесийн компани бол тухайн одоо хөрөнгө оруулагч гэм үү эзэн тэр бизнесээ одоо удирдах явуулахдаа бол эрсдлээ бол өөрөө өрдөг. Төр дээр бол одоо юу гэдгийг тухайн одоо үед байсан удирдлагуудын гаргасан алдаа оноог бол дараагийнх нь үүртгүүл байхгүй. Тэгэхээр ялгааны хувьд бол эрсдлийг хэн үүрж гарч чадах вэ? Тэр эрсдлийг дээр тулгуурласан шийдвэрийг хэн зөв гаргаж яах вэ гэдэг дээр ялгаа байна уу гэж би харддаг юм. Төр бол менежменттэй хувийн компанитай одоо гэдгийг өрсөлдөд авах хэрэггүй. Гэхдээ менежмент бол адилхан. Хувийн компани менежмент төрийн компани энийг л та яг хариуцсан энэ хэсгийг удирдах явж байгаа. Тийм стратеги хэсгийг. Тийм учраас засаглалын хувьд бол одоо төрийн компаниудын одоо үйл ажиллагаан дээр бол илүү анхаарах хэрэгтэй. Хятадын компаниуд байна. Хятадын төрийн одоо компаниуд өнөөдөр ашигтай ажиллаж байгаа. Тийм ээ? Тийм жишээ байна шүү дээ. Норвегийн одоо компани байна. Төрийн одоо эзэмшил, хувийн эзэмшилт байдаг компани, нефт холбоотой компани гэдэг. Ингээд миний хувьд зүгээр яг одоо бизнесмен энэ бизнесийн ажлыг удирдахын хувьд бол нэгдүгээр төр хувийн гэж ялгамааргүй гэдэг юм. Гэхдээ засаглалын хувьд бол шийдвэр хэн гарах уу, эрсдэл хэн гарах уу гэдэг дээр бол илүү анхаарал тавих хэрэгтэй. Дээрээс нь боловсруучны асуудал. Одоо өнгөрсөн жилийн хувьд бол Эрдэнэс толгой маш сайн амжилттай ажилласан. Энэ магадгүй үнийн нүүрсний үн нөлөөлсөн байх боломжтой. Ер нь үнээс хамаарахгүйгээр сайн амжилттай ажиллах ямар боломж байна? Сая харин дээр тоо баримт үзчихсэн чинь 2016 оныг 2017 оныхтай харьцуулах юм бол төрийн өмчт нийт 101 аж ахуйн гэж байдаг. Тэгэхээр бол шинэ энд бол Эрдэнэс толгойг оруулахгүйгээр бусад одоо төрийн өмчт компаниуд 2017 онд шинэ 500 орчим тэрбум төгрөгийн одоо ашигтай ажилласан байна. Тэгэхээр бол одоо юу гэдэг 18 онд Эрдэнэс толгой чинь 800 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан шүү дээ. Тэгээ бусад одоо төрийн өмчт компаниуд ингээ нийлүүлэх юм бол нэг их 80
200 сая одоо төгрөгийн ашигтай ажилласан ийм одоо дүн дүр зураг бол харагдаж байна л да. Эрдэнэс тавталгаа яагаад ашигтай ажиллана гэвэл өнөөдөр нөөцний үн одоо харьцангуй одоо сайн байгаа. Бид нар өнөөдөр 30 гаруй доллараар олборлоод цаашаа бодлоготой 70 гаруй доллараар зарж байгаа учраас энэ хоорондох одоо ашигын маржин бол өндөр байгаа байхгүй юу? Эдийн засгийн орчны нөлөөлөл байна тийм ээ. Тэгэхээр хэрвээ эдийн засаг өөрөө тогтвортой байгаад ах юм бол бас одоо төрийн оролцоотой, төрийн өмчтэй компаниуд бол бас боломжтой ирээр ашигтай ажиллах боломж байна. Зүгээр энэ дээр мэдээж менежментийн асуудал байгаа. Хоёрдугаар боловсон хүчний асуудал байгаа. Гуравдугаар засаглалын асуудал байгаа. Эцэст нь энийг ингээ базаад өгнө хэлэх юм бол эдгээр компаниудыг тогтвортой хөгжлөөр хангах хэрэгтэй байхгүй юу? Тэр хүмүүсийг зах зээл дээр өрсөлдөх одоо боломжоор нь хангаж өгөх хэрэгтэй. Тийм ээ. Тэрнээс үл одоо төлөвлөсөн хийцэн байгаа юмнаас нь бол одоо гинтхэн болиулаад чиглэлийн өөрчлөлтөг юм уу тийм ээ. Эсвэл одоо тэр тодорхой одоо судалгаан дээр суурилсан ийм одоо төрийн өмчт компаниудыг бий болгох хэрэгтэй. Сайн ажиллахгүй байна гэдэг нь яг уу за нэг талаараа тоо үзүүлэлтийг хэлж байгаа. Нөгөө талаараа өшөө сайн ажиллах ёстой гэсэн тийм хүлээлт байгаа гэдэг байна. Мэдээж шүү дээ тэр чинь. Угсаал бизнесийн зорилго чинь бол илүү ашгийг хийх ёстой. Тэр илүү гарсан одоо нэмэн үртгийг илүү бий болгох хэрэгтэй тийм ээ. Тэр үнгээр дүнгээрээ одоо хувьцаа эзэмшигчд нь бол ашгаа хүртдэг. Ийм л одоо угаасаа ойлгомжтой сценартай одоо юу гэдгийг структуртай ийм л одоо бизнес байхгүй юу. Тэгээ энэ ойлгомжтой юм дээр бид нар одоо эргэлзээ дандуураад одоо буруу зүрх ажиллаулаад байгаа нь бол одоо миний хувьд бол зүгээр шулуухан хэлэхэд болсон хүчинтэй холбоотой. Өдөртөө баг нь бас яг доктортой ажилтгүй бас энэ дээр нөлөөлдөг баг тийм ээ. Тэгэхээр тэр одоо ингээд та жишээ нь ингээд нэг компаниг удирдахад яг өөрийн арга барилыг нэвтрүүлээд, стратеги менежментийг нэвтрүүлээд ажиллаад үр дүн гаргахад чинь нэг тодорхой хугацаа хэрэгтэй шүү дээ. Тэр хугацааг гаргаж чадаагүй байтал удирдлагын баг солигдчих нь бас энд нөлөөлж байгаа хэл та. Яг одоо зөв засаглалын бүтцээр, зөв менежментээр бизнесийн орчин үеийн тренд болж байгаа гэдэг юм уу те. Тэр зөв менежментээр нэвтрүүлж ажиллаж чаддгүй. Тэхийг л одоо зорж байгаа тийм ээ. Энэ тал дээр илүү одоо хит хантан хийдэг те. Боловсон хүчний одоо бодлогоо бол одоо бариад хаана ямар одоо мундаг мэрэгжилтэн байна. Тэр хүнийг бол олж тэгээд тэр хүнтэй бол гэрээний нөхцлөө хийгээд гаргах үр дүнгээ тохироод тэгээд би чамд одоо энэ хугацааны ажлыг хийгээд ийм мөнгийг одоо чамд төлнө гэдэг ингээд ойлголттой байдаг тийм үү. Зүгээр төрийн компани дээр бол яг л ийм л одоо зарчим байх хэвээр. Төлөөлөл удирдах зөвлөл, хувьцаа эзэмшигч бол төлөөлөл удирдах зөвлөлдөө бол хамгийн одоо чадал бүхий одоо спорт гэдэг юм уу. Нийтийн одоо паблик компани дээр бол одоо чиглэлийн хүмүүсийг сонгон шалгаруулж төлөөлөл удирдах зөвлөлийн бол зөв байгуулж өгсөн. Тэр KPI-ийн үнэлгээг яг тохироод за одоо та бол 20 сая төгрөгийн компани авлаа шүү. 4 жилийн дараа танаас одоо би 25 сая төгрөгийн компани буцааж авнаа. Та энийг хийж чадах уу? Энийг хийж чадна гэвэл танд 2 сая төгрөгийн цалин өгье. Гэт ингээ хоёр талаасаа гэрээ хийгээд зураад ингээд явах энэ зарчим байх хэрэгтэй. Харамсалтай нь ингээд сонгуул маань 4 жил болдог. Төрийн өмчт компаниудын удирдлагууд бол 4 жилээр ингээд солигдоод байдаг. Нөгөө тогтвортой солиг хурдан зарим солигдоод тийм. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Селтрис ус. Original Selters, the source of good taste, from the legendary springs in Selters on the River Lahn. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Суноон Ойбсын тавилга.
нэвтрүүлэг тухайн компанийг байгуулах, бизнесийн байгууллагын ашигтай, амжилттай ажиллагаа нь гадаад орчин гэхээс илүү дотоод орчныг нь илүү дотоод нөхцөл байдлыг нь илүү одоо ухаж яриулах зорилготой л да. Тэгэхээр яалчгүй засаглаас гадна хүний нөөц байгаа тийм ээ. Тэгэхээр энэ одоо та компаниуд дээрээ жишээ аваад ярих юм бол манай Монголын шинэ гарч ирж байгаа залуучуудын хүний нөөцийн чадвах хэр сайн болсон бэ? Бид нар бол сайн болсон гэж яриад байдаг. Яг тэр компани дээр гарч ирж байгаа үзүүлэлтийн хувьд энэ хэр харагдаж байна? Шинээр одоо ажилд орж ирэх гэж байгаа жишээ нь ажилд орох гэж аппликейшн бөглөж байгаа одоо хүсэл тавьж байгаа залуучуудын ингээд боловсролын төвшнийг ингээд хараад үздэг байхгүй юу? Тэгэхээр компаниуд бол ерөнхийдөө бол одоо бизнесийн одоо удирдлагын менежментээр төгссөн гэсэн одоо тийм ерөнхий одоо сургууль төгссөн хүмүүс их байна. Тий, яг одоо мэрэгчсэн санхүүч гэдэг юм уу те? Мэрэгч нарийн мэрэгжлийн одоо уурхайн одоо чиглэлийн гэдэг юм нарийн мэрэгжлийн одоо хүмүүсийн яг гадаадд бэлтгэгдсэн өндөр одоо боловсролтой дээд сургууль бэлтгэгдсэн хүн бол ховор багш байна. Дотооддоо бол ерөнхийдөө бол мэдээж манайхан бэлтжил байгаа шүү дээ. Өөрийнх нь шаардлага нь болсон хүчний шаардлага нь бол яг нарийн мэрэгсэн тухайн одоо сэдвэр тухайн одоо бизнесийн үйл ажиллагааны сэдвэр чиглэгдсэн одоо мэрэгчлэлтэй хүнийг л одоо бид нар бол хайгаад байгаа байхгүй. Төслийг хэрэгжүүлэх, төслийг хийх проект дээр бид нар ажиллаа гэж бодъё тийм ээ. Тэрний өгөөжийн тооцооллыг гаргах, зардлын тооцооллыг гаргах, зах зээл дээр байгаа үнийн судалгаануудыг одоо гаргах, өрсөлдөгчийн одоо судалгаануудыг судлах тийм урт хугацааны одоо зах зээлийнх нь хөгжлийн одоо түвшинд тухайн бизнесийн тийм ээ одоо шинэ нүүрсийг одоо бид нар чинь зөвхөн одоо юу гэдэг энэ жил 2 жилээр төлөвлөж болохгүй шүү дээ. Энийг одоо 50 жил хүртэл одоо дэлхийн хөгжих нүүрсний хандлага өөрөө ямар байх юм. Эсвэл бид нар түүхийгээр нүүрсээ ингээд зөөгд авах юм уу? Энэ дотор кокс гангийн үйлдвэр хийгээд эсвэл одоо кокс боловсруулах үйлдвэр хий. Тэг яг энэ чиглэлээр бид нар болсон хүчин байна вэ гэхээр дутагдлалд орчиж байна. Харин ингээд бизнесийн байгууллагын одоо яг энэ удирдлагуудтай ярилцахаар одоо ингээд бизнес нь дараагийн түвшинд гараад тэлэлт хийгээд томруулахаар асуудал нь юу вэ гэхээр тэр технологи вэ нүү, ноу хау вэ нүү биш гэж байгаа байхгүй. Ерөөсөө хүний нөөц байгаад байна. Цалингийн асуудал байдаг тийм. Хувийн хвшилттэй бол бид нар зарим тал дээр бол одоо томоохон чадaltaй мэрэгчлэтнүүдтэй бол цалингаар бол бас жоохон өрсөлдөж чадахгүй байна. Тийм. Тэгээ энийг бол одоо бол ер нь бол тэр цалингийн хэмжээ тийм ээ тэр юмнуудыг бид нар цаашдаа өсгөөд нэг нь л ашигын төлөө байгаа юм чи ашгаа нэмэх юм бол тэр одоо төрж ажиллаж байгаа залуучуудын юуг бол одоо цалин хөлсийг бол нэмэх ёстой. Ямар ч одоо ялгаа байхгүй. Тийм ялгаа байхгүй байхгүй. Тэгэхээр нэг нь л одоо ашигын төлөө байгаа бол хувь дээр авч байгаа цалин төр дээр авч явах ёстой л гэсэн миний бол бодол юм. За сүүлийн үед манай бизнесийн салбар бол маш эрчимтэй сайн хөгжиж байна гэж харж болохоор тийм ээ. Энийг бол бас ингээд энэ олон IPO гарч байгаа, хувьцаат нээлттэй компани болж байгаагаар дүгнэж болохоор бизнес бол дараагийнхаа үе дээр ирж гин хөгжлөн. Төрийн компаниуд тэгж чадахгүй байна. Дараагийн үедээ орж чадахгүй байна. Шивээ одоо юу гэдгийг өнөөдөр 27060 төгрөгөөр 1 тонн нүүрсээ 4-р цахилгаан станцад өгөөд гэхдээ өөрийнх нь гаргаж байгаа зардал нь бол 33,000 төгрөг байгаа байхгүй. Тэгэхээр чинь хувьцаат төрийн компаниг зориуд одоо юу гэдгийг зах зээлийн одоо нөлөөт үнийн юу шилжээгүй учраас манай төрийн өмчт зарим одоо нийгмийн бараг одоо нийгмийн сайн сайхны төлөө багнуур шивээ хоёр ажиллаад байна. Алдагдaltaй ажиллаад тийм яг бизнесийн зарчмаас харах юм бол бизнес зарчмаас харах юм бол тэгэхээр одоо өөр одоо юу гэдгийг одоо яг үндсэн зарчмаараа ашигтай ажиллая гэвэл хөгжлөгдөх ёстой гэж өөрөөдөө чөлөөлөх ёстой байхгүй юу? Цахилгаан, дулаан одоо эднэрийг одоо нийтийн одоо хариуцлага руу шилжүүлэх хэрэгтэй. Шинэ үеийн уурхайн, шинэ үеийн одоо бас тэр өөрийн хичээлээд байгаа илүү одоо олон нийт рүү одоо хандсан одоо ийм үйл ажиллагаагаа хувийн хвшлийнхэн ч гэсэн санал болгоод байгаа байхгүй юу? Тэгэхээр өөрийн ч асууж байгаа асуулт бол зөв. Энийг бид нар харин яг одоо тэр компани засаглал, хууль тогтоомжондоо тааруулж хийх хэрэгтэй байхгүй. Засаглал нь маш зөв байх хэрэгтэй. Тэрнээс үүш төр бүгдийг хурааж аваад тэгэл дараа л одоо юу гэдгийг ингээл үнцэнгүй болгодог юм уу эсвэл буруу менежмент хийгээд ингэж болохгүй. Төр хувийн хвшлийн хамтарсан бизнесийн тэр зөв одоо хөгжлийг бий болгох хэрэгтэй. За таны хувьд төрд ажиллаж исэн туршлагатай. За Монголын бас бизнесийн салбарын томоохон компаниудад бас удирдах албан тушаал хашиж исэн туршлагатай хүн энд ирсэн тийм ээ. Тэгээ яг тэр одоо өөрийн одоо туршлага, менежментийн одоо бодлого, стратегийн дагуу Эрдэнэс Монгол дээр ажиллах боломж байт юм уу? Яг өөрийнхөө одоо яг туршлагаар
Та ер нь хэр туршлагатай хүн байл гэж асуух гэдэг шүү дээ. Уу яг энэ одоо та түрүү ярьлаа тийм ээ төрийн өмчит компаниудад засаглал менежмент нь чухлаа гэдэг. Яг тэр засаглал менежментийг маш юм богино хугацаанд өөрчлөх, сайжруулах боломж байдаг юм уу? Өөрөөр хэлбэл туршлагын асуудалтай. Миний туршлага энд одоо нэмэр болж байна. Маш чухал асуулт байхгүй юу? Ер нь бол энэ өнөөдрийг хүртэл одоо яар тийм үү? Ямар заавар явж ирчээд одоо энд ингээ олон юм яриа суугаад байгаа юм бэ гэдэг чинь өөрөө бас учиртай тайлбартай байх хэрэгтэй. Тийм ээ зүгээр одоо юу гэдэг ардын намайг авцраад ингээ толгойн ард чинь одоо юм хардталтай байдаг шүү дээ. Ямар хүн 50 ба гэдэг. Тийм ямар хүн 50 ардын 50 ч уу яач уу гэдэг. Мэдээж одоо бол улс төрийн нөлөө байлгүй яах вэ? Гэхдээ улс төрч ч гэсэн бас юмыг бодиттой харддаг байх хэрэгтэй шүү дээ. Ямар одоо чадал бүхий хүнээ, туршлагатай хүнээ тухайн одоо салбартаа одоо тавиад энийг одоо ямар нэгэн байдлаар урагшин хөгжүүлэх. Тэр миний хувьд бол тэр шаардлагыг бол одоо шинэ хувийн хвшлийн салбарт ажиллаж үзлээ, тийм ээ. Төрийн одоо дипломат албанд ажиллаж үзлээ. Ингээ баг шийж үзлээ. Монгол улсын ерөнхий сайдын зөвлөх байж үзлээ, тийм ээ. Хувийн хвшлийн одоо томоохон компаниудад одоо бас өөрийнхөө хөгжлийн одоо чадал төрөө зүтгэж явсан юм. Тэгэхээр энэ бүх үнэлгээнүүдийг хараад намайг бол одоо энэ хүн бол тийм ээ Эрдэнэс Монгол компани бизнес стратеги хариуцсан дэд захирал байж болох юм байна гэж дүгнсэн баг би боддог юм. Энийгээс би зөв гэж бодод байна. Яагаад гэвэл миний ажил амьдралын туршлага бол жишээ нь бол яг ийм л одоо эрен бицэн данд одоо ажиллаж амьдрах одоо боломжийн гэдэг үнэлгээг бол би бол хүлээн зөвшөөрж байгаа. Яагаад энийг ингээд зөвшөөрж байгаа юм гэхэлэр жишээ нь Японд тийм үү? Миний насны хүн бол одоо л яг одоо дэд захирал юм уу нэг томоохон компани хилцээний дарга дээр л очиж байгаа. Нөгөө 18 нас хүрээд гэрээсээ явсан Япон хүн тийм үү? Ээжийнхээ өрөөс гарсан дээд сургуулаа төгсөөд би бол одоо бол яг дэд захирлын албан тушаалд бол яг тэнцэх хүн байх гэж өөрөө ойлгоод байгаа шүү дээ. Тэр мэрит зарчмаараа. Ааха. Ер нь манай нэвтрүүлгийн зорилго бол залуучуудад ингээд ийм гоё туршлага өгье, бүтээлч сэтгэлгээг сэтэлжүүлээ, мотивац өгье, урам зориг өгье, тийм зорилготой юм чинь бизнесийнхний яриагаар дамжуулж. Тэгээд эхний асуултаа би та хэдээс яг л бас энэ кейс бодтой өөрсдөө тохиолдсон туршлагыг яриулмаар байна л да. Сэтгэлгээгийн задлж исэн тийм туршлагаасаа хуваалцаач. Өөрийгөө бол онцгойлон одоо гинтхэн нээгэл одоо үүдгийн газар доороос булаг оргилж байгаа юм шиг гараад авахдаг юм бол манай бизнесийн салбарт байхгүй. Энийг бол яг зөв хийх юм. Заашгүй судалгаа, техник эдийн засгийн үндэслэл, бизнесийн орчин, тэгээ макро түвшиндээ харах хэрэгтэй, бас микро түвшиндээ харах хэрэгтэй. Өөрөөгөө тэр төсөөллийг бий болгох хэрэгтэй байхгүй тухайн бизнесийн моделийн төсөөллийг. Тэгээ тэн дээрээ бол одоо яг эрсдлээ яг зөв хийх хэрэгтэй. Нийгэм чи хүлээж авахгүй байхад маш их одоо жишээ нь цаг хугацааны хайч байдаг байхгүй юу? Болоогүй байхад одоо би найстайгаа тэр дээр үед 90-ад оны дундуур би тэр Германаас наранцгийн тос Монголд бид нэр 9 тос хэрэглэдэг байсан шүү дээ. Тэгэл 10 контейнер ороод ирэхэд бид тэрийг зарж чадахгүй жил болж байсан шүү дээ. Тэгэхээр өнөөдөр 10 контейнер одоо наранцгийн тосыг бол магна захирал бол бодвол 1 минутанд зарах байлгүй. Зах зээл чи ийм өөрчлөгдсөн юм л юм баг. 1 контейнер хүнсний бүтээгдэхүүн Германаас импортлж оруулж ирээд зарахад доор хаяжил одоо 2-3 сарын ажил болдог. Тэгээ мөнгөө буцааж олж авч чаддгүй тийм жижигхэн зах зээл дээр байсан. Яг таны өөрийн одоо сэтгэлийг задлж ирсэн багтгүй Киевд сурж ирсэн үеийн юм уу? Эсвэл одоо Харвардад сурсан юм уу? Эсвэл нэг ийм ажлын ард гарахаараа би болоогүй юм байна шүү. Эсвэл би чадах юм байна шүү гэсэн сэтгэлгээ танд суунаа та. Ер нь надад хизээч одоо би чадах юм байна гэж сэтгэлээс одоо ч суудаггүй. Дандаа л ингээл сураад явж байгаа шүү дээ. Би тэр Харвард чинь тийм том сургууль сураагүй шүү. Яг одоо тухайн одоо удирдлагын менежмент чиглэлээр л би тодорхой курс сурсан, хэдэн одоо хичээл сонссон. Тэр хичээлээ бол амьдралдаа хэрэгтэй гэж би өөрөө үнэлсэн. Тиймээс бол яг одоо Харвардд яг одоо академик сургалтанд бол би сураагүй. Тэгэхээр энийг бол бас ялгаж салгаж ойлгохгүй бол дараа нь одоо Харвард төгссөн гэдэг ярианд ороод юу гэх. Тэгээд миний бол тэгэхээр бол би өөрийгөө бол байнга одоо голж явдаг. Би бол одоо шинэ найз нартайгаа нийлээд банк байгуулж явлаа. Сэрвани анхны duty free shop-ыг байгуулж явлаа. Тэгээ дээрэс нь одоо Малайзийн ерөнхийлөгч Махатир гэж одоо 92-д хүн байгаа шүү дээ.
Тэр хүний чинь 96 онд найз нартайгаа нийлээд Монголд авчирсан шүү дээ бид нар. Тэг яах гэж авчирсан гэхэлэр эгийн голын усан цахилгаан станцыг хийнэ гэж. Тэгэхэд би 22 3 настай байсан. Тим одоо ирч хүчтэй эгийн голын цахилгаан станцыг Малайзийн хөрөнгө оруулагчдаар бариулна. Тэгээ одоо бид нар усан цахилгаан станцтай болон тэр усан цахилгаан станцын орох мөнгийн тэр байгуулсан Сервани гэдэг банкар одоо явуулна тийм ээ. Ингээд худалдааны одоо дээрээс нь duty free ажилуулна. Тэгээд ингээд 90 одоо 4-5 хувийн бизнес хийсэн үедээ одоо тийм яасан харамсалтай нь өнөөдөр болтол эгийн голын цахилгаан станц баригдаагүй. Тийм ээ. Тэгэхээр энэ бол бид нар ямар их цаг хугацаа алдаж байна. Тэр үед эгийн голын хийх ёстой л гэж яриад байдаг. Тийм эгийн голын цахилгаан станцыг бид нар 350 сая доллараар барих гэдсэн. Тэгэхээр өнөөдөр бид нар тэр үеийн 300 сая доллар өнөөдрийн бол одоо 3 тэрбум доллар л болно. Худалчинд одоо цаг хугацаа альва ямиг ингэж хойшлуулах тусмаа юу алдагдсан боломж өртөгчин өөрөө ингэ өсөд байдаг. Тийм учраас би бол бизнесмэнүүд одоо залуу бизнесмэнүүдийг бол хийгсэн хүсэл мөрөөдөл дээр бол юм хийж дуусгах хэрэгтэй. Энэ дээр нь харин бол тэр төр засаг бол яг зөв бодлогоор дэмжиж өгөх хэрэгтэй байхгүй юу? Тийм ээ. Бид нар эгийн голын цахилгаан станцыг хийсэн. Одоо бид нар өнөөдөр миний хийж байгаа ажил дээр бол Монгол би хэлдэг штэ чулуун нүүрсээр бол одоо 70 шиг 178 тэрбумын одоо нөөцтэй Монгол улс. Одоо тэгээд тэр тийм нөөцтэй мөртлөө тогчин тасраал байгаа үстэй Баярмагнай. Хязгаарлалт хийгээл байгаа үстэй. Энэ буруу штэ. 100 болго халуусаас. Тэ халуусгүй байгаа л байгаа үстэй. Тэгэхээр энийг бид нар өөрчлөх ёстой. Энийг зөв болгох хэрэгтэй. Тэр их нүүрсийг одоо бид нар 5 дугаар цахилгаан станцаа бариагүй. Багнуур дээр цахилгаан станц бариагүй. Шивээ хоо дээр цахилгаан станц бариагүй. Нүүрс маань өөрөө бол одоо өртгөн олборлох өртгөн бол өөрийнх нь өртгөн бол хямдхан. Тэгээ манай нутаг дээр байгаа тий. Тэгэхээр энэ шийдлүүдийг бол бид нар зүгээр яг бизнесменийн хувьд бол энэ би хэлдэг суур эдийн засгийн үндэслүүлсэн цахилгаан тогныхаа асуудлыг бол одоо тэгээ ийм их одоо эрчим хүчний нүүрсээр баян орон чинь шийдэхгүй ингээд яваад байна гэдэг бол бид нар өнөөдөр бас үндсэн одоо бизнесийнхаа Монгол улс хөгжлийнхаа суурийг бол бүрэн бат бэх тавиагүй л байна гэсэн үг байна. Тухайн үед та тэр 22 настай эгийн голын цахилгаан станцыг барья гэж санаачлаад хийжсэн ажил нь яагаад гацсан юм? Тэгээд яг тэр чинь их түүхнийх гоё штэ. 96 он их сайхан гоё ерөнхий сайд болсон байсан. Тэгэл тэр Малайзийн хуульчид нь ирсэн манайхан суугаад тэгэл бид нар чинь ажлын хэсгийн хүүхдүүд Google дээр тэргээр чинь юм хийх гээл бүтээчих гээл явж исэн чинь маргааш нь л одоо Малайзийн ерөнхий сайд Махатир их сайхан сайд хоёр ерөнхий сайд нар гэрээнд гар үсгэж сурах байсан чинь оройн болцсон шүү дээ. Яасан гэсэн чинь Чехийн техно арт гэнэ компани энэ төсөл дээр орохоор боллоо. Та нарын энэ одоо ажлууд бол одоо бүтгээ бодлоо гэл ингээд урд оройн ингээд тэл тэр өдрөөс хойш эгийн голын төсөл чинь хичнээн чих яригдав ягаас бүтээгүй. Ийм л юу л орчиж байгаа. Тийм тэгэл бид нар тэр төслийг тэгээд орхисон л доо. Маш их цаг хугацаа зарцуулсан, маш их хөрөнгө мөнгө зарцуулсан ийм одоо түүхтэй бизнес шүү дээ тий. Яг тэгээд ер нь бол за ер нь англи хэлмэл сурыг гэл тэгэл Америк явдаг тий яа сурсан л та би тэгээд ер нь бол би тэр гол нь бизнесийг тэгээд орхисон нь бол хэл ус сурыг барь энэ ер нь бас томоохон бизнес ч юм бол их эрсдэлтэй юм байна гэдэг. За залуугийн хувьд сэтгэлгээг нь задлж байсан тэр үйл одоо түүх кейс нь юу вэ? Түүхч байх одоо нэг тийм ажил ч юм уу те? Одоо нөө өөртөө жишээн дээр ярих юм. Өөртөө жишээн дээр. Яг ингээд сая одоо ярихыг ярьж хат нь бодож үзлээ те. Ер нь бүр ингээд багын л нөгөө олон нийтийн ажил хийдэг байсан ангидал одоо ямар л урлагийн үйлчлэг, спортын арга хэмжээ, нийтийн юу зохион байгуулагддаг байна. Тэнд нь ингээл одоо оройлон оролцоол эсвэл хүмүүсээ уриалал ямар нэг одоо мөнгө хураах мурахаас хол ингээд нэг тийм идэвхтэй хөвгтэй гэсэн шүү дээ. Ер нь багасаа нэг яг нэг тийм идэвхтэй хөвгтэйсэн тэгэл юу сэдэх үү, яах вэ, юу хийх үү гэл ингээл зүгээр суудаггүй. Тэгээд тэр маань болохоор одоо ингээл их сургууль төгсөөл ажил дээр гарах гэсэн одоо яг ингээ маркетингийн мэргэжилтэй. Тэгээд ямар нэг зүйл ингээ бүтээлчээр сэтгэн тэрийг хийн гэдэг нь одоо кодлогдно гэж байдаг шүү дээ. Тархинд хөвцсөн ингээд байнга л ингээл нэг юм хараад энэ нөгөө өнцг нь юу юм бол яаж өөрөөр хийж болох уу?
яамал содон байх уу гэл ингээл тэр нь өөр ажил болсон болохоор яг ингээд задлан гэдэг нь бүр магадгүй 10 жилийн багаас тэр одоо сэтгэлгээ нь өөрт нь суугаад тэр нь амьдралынх нь одоо хөвшмөл зүйл болоод тогтно гэж үдэн шүү дээ тийм болцсон болов гэж бодоод байгаа. Тэгээд яг одоо хүн болгонд бол одоо шин санаа төрдөг бүтээлч одоо байдал би тэгтээ гүйцэтгэл гэдэг бол угаасаа бүх салбарт бүх түвшинд маш хэрэгтэй байдаг. Тэр санааг барьж авч ажил олгох нь л ажил олгоод бодтой яг энэ аяг шиг ингээд бодтой зүйл би болгоно гэдэг чинь өөрөө асар хэцүү байхгүй миний хийж байгаа ажил одоо энэ гарааны бизнесийг дэмждэг ажлыг одоо хийгээд төв ажиллуулж байгаа. Тэрэн дээр зөндөө асар олон залуучууд орж ирэл надад тийм бриллиант санаа байна гэл тэрийг амар өндөр үнэлээл хилчүүл баг одоо ингээл өөр хүн хулгайлж аваад хийчих юм шиг тэгэхээр тэр нь болохоор нөгөө нэг одоо ер нь бол залуучууд хэлэх нь санаа бол ер нь бол одоо тэг төгрөг болчиход байгаа шүү дээ тэг үнэлгээтэй болоод байгаа. Тэгэхээр санааг яг гүйцэтгэлээр бодит түвшинд авчна гэдэг бол маш их тууштай байдал шантаршгүй байдал за тэгээд тэрний хандлага тэмцэж байгаа өдөр шөнийн одоо бүх байдал эндээс бол нөлөөлт юм болов. Тэгэхээр зэрэг сэтгэлгээг одоо өөрчилж хөгжүүлж нэг хэв маягт ороогүйгээр сэтгэгж харах тэр өнцөг бол одоо бидний бол усагаар шүү дээ тийм ээ. Шаардлага болсон байна шүү дээ. Тэр 2015 онд манай Ж.Золзаяа Монгол нөгөө олон улсын Ж.Золзаяад одоо хүсэл тавьж ирсэн. Одоо headquarterт тийм ээ. Тэр нь юу гэвэл энэ Аз намхан талаан бүсийн чуулга уулзалтыг Монгол зохион байгуулъя гэдэг. Тэгээд 2005 онд бид нар одоо өрсөлдөх ийм ажлыг бэлдэж эхэлсэн. Тэгээ Малайзийн одоо ХК-ийн тэр Аз намхан талаан бүсийн чуулга уулзалт болж ирсэн. Тэнд Монголыг одоо сонгох өргөдөл өгөөд тэгээ энэний үр дүнд бид нар 2017 онд маш амжилттай зохион байгуулад дэлхийн одоо 53 орноос 3200 гаруй залуучууд нэг дор ирж ирсэн. Энэ бол бас ховор үйл явдал. Энийг одоо Монгол залуучууд нийлээд одоо амжилттай зохион байгуулсан. Энэ юу гэж ойлгож байгаа вэ? Анх бид энийг 100 хэдэн залуучууд очиж сурталчилж Монголоо одоо сурталчилж өнөөдрийг хүртэл энд итгэл үнэмшилтэй энэ үеийн ерөнхийлөгч нар ажиллаагүй бол энийг амжилттай зохион байгуулах сэтгэлгээ бидэнд бас орж ирэхгүй байсан. Тэгээд тэр 490 хэдэн залуучууд нэгч цалингүй одоо бүгд одоо маш их одоо хичээн зүтгэлтэй ажилласны үр дүнд бид нар маш их үнэлэмжүүдийг олон улсын түвшний хүмүүсүүдээс авсан. Тэгээд энд бас нэг сэтгэлгээ орж ирсэн. Тэр юу вэ гэвэл Монгол залуучууд нэгдээд тийм ээ. Тэгээ багаар ажиллавал бид өөрсдөө голохгүйгээр ямар ч ажлыг хийж чадах юм байна. Тэ? Хоёрт бид өрсөлдөх чадвартай байна. Олон улсын хэмжээнд байгаа одоо залуучуудаас дутаад авах тийм зохион байгуулалт хийх, сэтгэл гаргах, тэ багаар нэгдэж ажиллах, асуудлыг шийдэх тал дээр бол бид одоо цаг нь болсон юм байна. Чадах юм байна. Одоо Монгол залуучууд болсон. Энээс хойшоо Монголын залуучууд одоо Ж.Золзаяа Монголоос хойшоо бол олон улсын хэмжээний майсын чиглэлээр ямар нэг хурал уулзалт хийхээс айхгүйгээр одоо харилцаж ажиллах болоод ирсэн. Энэ бол бас нэг тод жишээ болов гэж бодож байна. Саяхан Холливуд энийг бас маш олон залуучууд нэгдээд маш амжилттай зохион байгуулсан тийм. Маш богино хугацаанд тийм бүр бараг 2 сар гаргахны хугацаанд зохион байгуулсан. Тэгэхээр энэ бол бидний нэгдэх тэр сэтгэлгээ үүсчэнэ гэдэг бол маш их хүчийг одоо агуулдаг. Энэ үед бол одоо бас төр зэсэг бизнесийн байгууллагууд тийм энэ стейкхолдерууд бол хинч одоо хазаарыг хойш нь татаж торомзон дээр ишигдгүү улмал хаазыг ишгэж өгд юм бэл. Бид нар бол сая та нар намайг тэр Харвард гэж шоолоод байна шүү дээ. Тэнд чинь ерөөсөө тэр чадвахыг л яриад байгаа байхгүй юу? Очоод суухад тийм ээ. Чи бол одоо ингээд миний тэр уншуулсан номон дээр бол одоо чи бол балкон дээр зогс тийм үү? Яг өөрийгөө балкон дээр байна гэж хар. Доор нь байгаа тэр одоо хүмүүс бол одоо балкон дээрээс бүжгэлж байгаа хүмүүсийг хар гэж байгаа байхгүй юу? Тэр дотор одоо олон төрлийн хүмүүс бүжгэлж штэ тийм үү? Тэгээ тэр дотроос бол чи өөрийнхөө одоо яг одоо санаа тэр хөгжүүлэх гэсэн юм а тэр дотроос олж харж сурах хэрэгтэй. Тэгжээч чи өдөрдөгч болно. Хоёрдугаар чи тэр балкон дээрээс тэр доор бүжгэлж байгаа хүмүүст өөрийнхөө санааг тэр хүргэх тэр чадварыг өөртөө эзэмшигдэг ийм л одоо кейс стади одоо сургалтуудыг бол тэр удирдлагын менежментийг сайжруулах дээр бол заадаг юм байл. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк,
Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Сэлтерс ус. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Суноон офисын тавилга. Манай нэвтрүүлэгч бас залуучуудад орсон зочныхоо туршлагаас гадна алдаа оноог яриулах их дуртай л да. Энэ хүн ингэж алдсан юм байна. Алдааныхаа ард ингэж гарсан юм байна. Тэгээд тэндээсээ дараагийнхаа алхмыг зөв тавьсан юм байна гэд. Ер нь та бас энэ олон ажлуудыг хийж байхдаа хамгийн одоо эрсдэлтэй шийдвэрүүд нь юу байсан бэ? Шууд алдаа гэж. Алдаа ч юм бол сургамж шүү дээ. Нэг боломж байхгүй юу? Дараагийн амжилтын суурь байхгүй юу? Тий. Тэгэхээр зөвхөн би томоохон алдаа гэж хэлмээргүй байна. Зөвхөн сургамжтай бизнесийн одоо кейсүүд бол надтай байгаа. Нэгдүгээр партнероо буруу сонгох. Одоо зах зээлийн нийгэм шилжээд одоо 30-аад жил болж шүү дээ Монгол улс тий. Тэгээ бид нар бүгдээрээ одоо нэг гараанаас л эхэлсэн тий. Нэг гараанаас нэг хэсэг нь бол одоо мундаг хөдөлмөрлөөд мундаг одоо бизнесийн амжилт хүрсэн тий. Нэг хэсэг нь бол одоо бизнес одоо юу гэдэг улс төр тий. Ингээ юмнуудаа нэг хэсэг нь бол одоо гарсан гараан дээрээч байгаа хүмүүс байна. Амьдрал өөрөө баян шүү дээ тийм ээ. Партнероо буруу сонгоод тий одоо буруу одоо хөрөнгө оруулалт хийгээд тэр кейсүүд бол одоо буруу одоо анх одоо бас нэг 2000 оноо ихээр одоо цэвэр ус гэдэг нэг юм байсан шүү дээ тийм. Тэгээ цэвэр усны үйлдвэрийг Монголд анх би нэг оруулж ирсэн. 2000 оны ихээр? 98 онд ч 98 онд. Тэгээ гэр бүлийн бизнес болох гэж оруулж ирэхгүй юу? Тэгээд бааханд нөө импортоор оруулж ирсэн. Биш. Үйлдвэрийг хийхгүй. Импортын ус уугаад ахгүй юу? Тэгэхээр энэ ер нь үйлдвэр хийгээд. Монгол ус цэвэршүүлдэг үйлдвэр хийгээд. Одоо ингээд нэг 3 том савтай байгаа шүү дээ. Тэгээд чи ер нь баг би анх оруулж ирсэн шүү дээ. Тэгээ баахан савыг оруулж ирээд, үйлдвэрийг оруулж ирээд усраад. Тэгээ нөө усаа зарах гээд. Тэгсээ яг нөгөө өөрөө гадаад амьдарч байсан. Болохоор нөгөө бизнесээ хүнд хариуцуулж өгч явчихгүй юу? Тэгсэн манай нөгөө хариуцуулж үлдсэн хүмүүс маань тэр бизнесийн нэгдүгээр ямар ч мэдлэг байхгүй. Миний л одоо хамаатан байсан байгаа байхгүй. Тэгээ хамаатанд хариуцуулсан чинь тий хамаатанд хариуцуулсан чинь хамаатан маань одоо тэрийг өөрөх юм тэр чиглийн сургууль сураагүй тэгээд ер нь ууш нь тэр зах зээлийг бол ууш судлаагүй л байхгүй би. Оролцоогүй эрсдэлтэй. Тэгээд тэрэндээ анхаарал тавихгүй байгаа тэр бизнес бол одоо жинхэнэ дампуурсан. Үгүй тэр хөрөн тэгээд эхлээл дампуурсан тэгээд би сүүлдээ бол яг тэгээд уг нь бол би ээж аав хоёртой зориулаад тэр бизнес хийгээ тэр хоёрыг энэгээр амьдраарай гэж өгсөн байсан чи манай ээж аав хоёр чинь нэг нь эмч нэг нь улс төрч хоёр ч юусоо тийм бизнесээ ямар сэтгэхгүй байхгүй хамгийн сүүлд нь тэгээд тэр савнуудын зараад тэгээд дууссан баг би тэгээд санаа зовоод ээж аав хоёроос ч асуудагчгүй яхад тэд нар бас сэтгэлээр унаа штэ одоо өвгийнхаа олж өгсөн эдэн төгрөгийг ингээд дампууруулсан гэд би ер нь ерөөсөө асуудгүй нэг удаа аавыгаа байх тэр нөгөө нэг үйлдвэрийн болсон гэсэн за тэр ямар амтыг тэгээ ер нь бол бас үйлдвэрлэл хийхин тулд бол бас айгүй тийм баг сайн байх хэрэгтэй шүү дээ чинь багийн асуудал ярьж байгаа хоёрдугаар зах зээлээ судлаагүй тэр үед одоо сэтгэлийн хөдөлгөөн гэдэг миний түүний хэлдэг энэ гоё юм байна энийг хийж болох юм байна энийг хийвэл одоо би мөнгөтэй болох юм байна баяжих юм байна гэж энэ одоо хөдөлгөөн дээр чинь иймэрхүү бизнесийн кейсүүд бол одоо маш их байгаа. Одоо сүүлийн үед Монголын бизнесүүд гадагшаа гарах ёстой, дотооддоо өрсөлдөж хандлаа гэсэн агуулгыг бол маш их ярьж байна. Яг гарыг гэхээр одоо нэг юм нэгдсэн маркетингийн бодлого, нэг юм одоо юунд одоо хүрээ гэх юм уу тийм ээ, нэг юм концепцтэй явах ёстой гэж ярьдаг шүү дээ. Тэр концепц, тэр нэгдсэн маркетинг, тэр нэгдсэн бодлого, нэгдсэн сурчлагаа нь юу нь юу байх ёстой юм бэ? Гадагшаа одоо та хэлж байгаа монголчууд яаж одоо гарах юм бэ гэд тийм ээ. Манай Монголын одоо бидний мэддэг лендэмэн гарцсан шүү дээ. Тий олон юунууд гарч ийн бизнесүүд. Одоо Филиппинд одоо зээл өгж байна. Ингээд юу гэж байна те. Ард санхүүгийн нэгдэл одоо гарах гээд явж байна. Бас одоо энэ жижиг одоо орнуудад зээл олгох, тэндээс мөнгөний одоо босгож ирэх, тэгээд дотоодынхаа зээлдүүлэгчдэд хэрэглэх гэдэг. Ингээд санхүүгийн чиглэлээр бол манайхан бол ерөөхдөө гараа авчиж байгаа. Тэгээд тэнд харин ингээд гарч байгаа хүмүүсээс асуухаар нэгдсэн тийм PR хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Монгол гэдгийг яг юу ямар талаас нь хариулах юм бэ гэдэг. Нэгдсэн бодлоготойгоор. Тэгвэл яг Монгол улс гэхээр чинь бүгдээрээ ажилдаа морьтойгоо явдаг уу, ядгүй идэггүй, тэ нөгөө номадик байдлаар нь л хараад идэг болохоос ийм их одоо хөгжиж байгаа улс одоо залуучууд нь ийм одоо потенциалтай байна. Би бол энэ дээр бол зөвхөн Монгол гэж хээжээд илдээд явах нь бол дараагийн нэг 80 идэх асуудлыг эренбэлүүл.
эренбэл бол хамгийн түрүүн бол Монгол хүн гэдэг тийм одоо модель байх хэвээр л да. 21-р зууны тийм үү 2050 оны Монгол хүн гэж юу ямар хүнийг бидэнд ярих юм бэ? Тийм ээ. Ямар одоо физиономитэй одоо бие хаатай. Ямар ч ус одоо гүзээ байхгүй байх хэвээр Монголын одоо бизнесмэнүүд ороо гэж зүгээр жирийн ингээ хэлэх тийм үү. Тэгээ одоо ямар боловсрол эзэмшсэн байх юм. Ямар сургууль, ямар одоо гэр бүлийн хүмүүжлэлтэй байх юм. Монгол хүн өөрөө одоо зан төлөвшлийн хувьд Япон хүнээс яагаад дутуу байх хэвээр илүү байх хэвээр тийм үү? Хятад хүн шиг хөдөлмөрч байх хэвээр юм уу? Биднэрт тэр зан чанарууд монголчуудад байна уу? Хандлага, ажилдаа хандж байгаа хандлага, ажлынхаа цагтаа ирдэг, цагтаа дуусгадаг, гэр бүлдээ анхаарал тавьдаг тийм ээ. Гэт одоо маш одоо тийм бүтээлч тийм үү? Ийм одоо хариуцлагатай хүмүүсийг л бид нар бий болгоод эхлээд монгол хүнийг бий болгох хэрэгтэй байхгүй юу? Миний зүгээр харж байгаагаар яг бол өнөөдрийн байгаа монгол хүнийг би зүгээр муу хүн гэж тэг шилмээргүй байна. Гэхдээ энэ монгол хүний өөрийнх нь бусад орны иргэнтэй бид нар одоо харьцуулах хэрэгтэй. Ажил хэрэгч байдал тийм ээ? Боловсролын байдал, гүйцэтгэл, сурах, бие даах чадвар тийм ээ? Энийг хийчих юм бол бид нар дэлхийн аль ч зах зээл дээр ажиллахад боломжтой. Монгол хүн өөрөө брэнд болох боломжтой. Оо тэг Монгол хүн эхлээд брэнд болцсны ард дээр бол Монгол улс брэнд болох тэр бол зүгээр өстой алга эргүүлэхийн Герман хэрэг хамгийн түрүүнд цаг барьдаг гэдэг шиг. За маркетингийн хүмүүс юу гэж харж байна? Энэ үнэхээр одоо бүр 200% санал нэг. За тэгэхээр бидэнд ийм хариуцлага байгаа бол бид нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. За 300 сая хүн амтай улсын хэдэн хувь нь хэдэн хүн яаж хичээгээд байна? Тэрбум хүн амтай улсын хэдэн хувь нь яаж хичээж одоо баялаг бүтээж амьдарч байна тий. Тэгвэл бид 3 саяулахнаа бол одоо хэр их хэмжээнд ачаал үүрж хичээх ёстой юм гэдэг хариуцлага бид дээр ирж байгаа. Бид бол ер нь шууд хэлбэл Япон хүнээс илүү идэвхтэй амьдрах хэрэгтэй. Бид нар Хонконгоос илүү одоо завгүй байх хэрэгтэй. Тэ? Бид нар Сингапураас илүү одоо хариуцлагатай байх хэрэгтэй гэдэг ч юм уу ийм шаардлага бид нарт ирнэ. Тэгээд энэ шаардлагыг хангаж бид нар энэ улс орны хүмүүстэй код ойлголцож тэр итгэх итгэлийг бид нар өөрсөндөө олж авна. За Монгол хүнтэй хамтарсан бизнес хийхэд тэ урт хугацаанд доктортой бөгөөд энэ бол одоо найдвартай хамтрагч болно гэдгийг бид нар хүнийхээ чадвар чансаа тэр хандлагаараа бид нар илэрхийлж байгаа. Тэгээ энийг бид нар одоо олуулаа тий ухамсарлаж үйлдэж тий энийг манлайлж эхлэхгүй бид бол зүгээр хэн нэгэн ид шидтэн гарч ирээд шид тохир тохингууд боловсралтай чанартай чадвартай хүн болоод өөрчлөгдөнө гэж бол байхгүй. Тэгэхээр хүн болгон өөрчлөлт тий өөрчлөлтөөр зүтгэх хэрэгтэй. Монгол залуучуудыг нэг ингэж байгаа ш. За потенциал байгаад байгаа юм байна. Тэгсэн хэрнээ ингээд нэг хүчээ нөөгөөл нэг гоё гарч ирэхээр гид одоо авирлаг өөрийгөө дайчилж ажиллах байгаа юм шиг. Ер нь нэг жоохон өөрийгөө дайчлах, тэр өндөр бүтээмж гүйцэтгэлтэй ажиллах тал дээр жоохон сул байгаад байна уу гэж бас хэд хэдэн одоо бизнес ажил олгогч нар ярьж байгаа байхгүй юу. Гэтэ гадуур бол одоо ингээд маш их ажлын байр бий байгаа мөртлөө ажилгүйд л их байна гэл ингээд яриад байгааг ерөөс ойлгох байгаа байхгүй. Тэгэхээр бас биднэрт өөрсөнд нь бас асуудал ер нь тодорхой хэмжээнд байгаа юм шиг санагддаг. Яг хөтөлбөрийн зах зээл дээр ингээ харахад одоо 3 сая хүн гээд үзэх юм бол за 1.2 сая нь ажилтай хүмүүс ажиллаж байна те тодорхой хэмжээнд хөдөлмөр эрхэлж байна гэдэг ингээд үзэх юм бол яг тэр ямар нэг 1.2 тэрбум эсвэл 120 сая хүнийг удирдах байгаа биш сая 200 мянган хүнд нэгдсэн тийм нэг бодлого гаргаад зав нэг монгол хүн нэг юм байд юм байна залуучууд ингэж хөдөлмөрлөх хэрэгтэй байна гадагшаа нэгдсэн бодлогоор ингэж гаргая гэдэг нэг тийм платформуудыг ингээд бий болгоод хүчгэн бол уул нь тэр нь өөрөө нэгдсэн бодлого байгаад ингээ явах юм бол сая 200 мянган хүн одоо яг идэвхтэй ажиллаж байгаа хүмүүс гэж үзэх юм бол айгүй амархан гадагшаа гарах те тэр одоо үндэсний брэндүүдээ засан Монгол гэдэг улсаа Улаанбаатар одоо улсууч чинь бол хотоороо эхэлж өөрсдөө бас брэнд хийдэг шүү дээ янз бүр байдаг те ясаа Great гэл одоо энэ Англи одоо маш том одоо үндэсний тийм хөдөлгөөн өрнөд маш амжилттай ажилласан гэдэг ч юм уу. Ингээ олон ийм нөө жишээнүүдийг бид нэр олон улсаас харах юм боломжтой. Тэгэхээр нөгөө нэг цөөхөн хүн амтайгийн давуу талаа бид нэр ашиглах нь бас айгүй том тийм нөгөө нэг боломж юм шиг бас харагдаад байгаа байхгүй.
Тэгэхээр одоо юу гэдэг нөгөө бид нар өөртөө ингээ хоошоо суух биш би л хийхгүй л өөр хийх гэдэг байдалтай жоохон нөгөө нэг үлэн гэдгийг зөвөр ойлгоорой те тийм нэг hungry байх хэрэгтэй байхгүй ер нь бол те бүх юмыг барьж шүүрж аваад гэтээ тэрийгэ маш тууштай ингээд явуул зөвөр биш гэсэн санагдаад байна. Тэгэхээр хүний бид нар ярихгүйгээр одоо маш өндөр хурдтай хөгжлийн тухай яриад дэлхий дээр одоо Монголыг таниулах тухай яриад энэ маань бол одоо дараагийн алхам гэж. Одоо тэр бол одоо ёстой уучлаарай банаах ярьдаг чинь эренблэх юм бол 100 дугаар асуудал болчихж байгаа байхгүй. Одоо ярихаа надад тэгс санагдаад байна шүү дээ. Бидний яг энэ амьдарч байгаа яг одоо өнөөдрийн энэ нийгэм бол амар сонирхолтой нийгэм. Яагаад вэ? Юу ч хийх боломжтой. Бид нар юу ч сэтгэгээд тэрийг хийж чадчихлаа. Нөгөө асуудал байгаа газар одоо хийх ажил байна, бизнес байгаа, бизнесийн боломжууд. Гэхдээ яг тэр нь мэдээж одоо орчин үеийн чиг хандлагаараа гэдэг нь өөрөө бас дараагийн асуудал. Тодорхой түрүү ярьж байсан уучлаарай. Нөгөө ажилгүйдлийн тухай тий. Энэ дээр бол бид нар бас нэг зүйлийг ойлгох хэрэгтэй юм шиг байна. Дэлхий өөрөө ингээ эргэж байгаа шүү дээ. Тэ ямар нэг юм одоо дэлхийг эргүүлээгүй тий. За тэрэн шиг хүн өөрөө өөрийнхөө төлөө зүтгэж эхлэх хэрэгтэй байхгүй. Тэ өөрийнхөө төлөө тэр одоо хөгжлийг бий болгох хэрэгтэй. Тэгээ дэлхий бол хаашаа эргэж байгааг бол нэг хэсэг үед бол одоо манлайлагчдын төлөө эргэжлээ шүү дээ дэлхий. Урд нь одоо дүр зураг болж түүнийг даган дуурайж явах ийм улсуудын төлөө дэлхий эргэжлээ. Тэр улсууд нь ч бол одоо тэрийг хийж бүтээж чадсан. Тэ олон хүний одоо түрүү ярьжсэн сэтгэлийг өөрчилж тэ шинэ хөгжлүүдийг авчирч ирсэн. Одоо бол энэ 21-р зуунд дэлхий бол идэвхтэй иргэний төлөө эргэж байна. Тэ? Идэвхтэй иргэн гэдэг бол одоо энэ бизнесийн түвшинд, нийгмийн түвшинд, төр засгийн түвшинд аль альд нь эрг одоо тийм хандлагыг өгөөж өгнө. Тэ? Тэгээ энийг бид нар нийтээр ойлгоод аргагүй л жийсэж шүү. Энэ ойлгосон зүйлдээ одоо юу яах ёстой юм шиг байна. Ойлгочоод бодоод яваад тах биш. Тэгэл үйлдэх хэрэгтэй тий. Тэгээ энэ үйлдэл нэмэгдээд эхлэх юм бол идэвхтэй хүн бол яах юм? Ажил хийж эхэлнэ. Тий? Татвар төлж эхэлнэ. Тэгээ нэг сайн үйлс нийгэмд хэрэгтэй одоо нөлөөллийг бий болгож эхэлнэ. Тэгээ энэ зүйл бидэрт бол үнэхээр хэрэгтэй. Энийг олон залуучууд бас ойлгож тий идэвхтэй иргэн болж хувирах хэрэгтэй. Мэддэггүй юу? Би тамирын багш мэрэгчлээ байлаа тийм ээ. Киевд сургуулаа төгсөөд. Тэгээ би тамирын багшаараа ажилласан уу та? Би 88 он сургууль төгсч ирээд тэгээд 20 настай баг. Чинь 7 сард төгсч ирсэн. 8 сарын 12-нд миний төрсөн өдөр байдаг байхгүй юу? 21 хүрч ирсэн. Тэгээ багшийн дээд сургуульд багш болоод зөвлөлт холбоот улс одоо хуучнаар бол Украин, Киев хотод энэ тамирын дээд сургуулийг төгсөөд ирж байгаа байхгүй юу? Багш дасгалжуулагч мэрэгчлэр. Тэгээ тэр мэрэгчлэр ажилласан. Багшийн дэдэд би 3 жил гарan ажилласан. Нэг анги бараг төгсгөнгүй алдсан тий. Тэгээд бизнес руу ороод одоо нөө зах зээл эхлээд зах зээл эхлэнгууд чинь хүн бүхэн одоо ижил одоо бизнесийн гараа гарсан. Тэгээд би бол одоо ингээд хүмүүстэй ажиллая гэдэг ингээд ярихад хүмүүстэй тэр миний тэр одоо багадаа эзэмсэжсэн суур чадвар тэр эзэмсэжсэн юмнууд надад их нөлөөлдөг баг. Ялангуяа энэ удирдах ажилтан дээр бол тэр сэтгэл зүй үзнэ гэдэг чинь бол одоо өнөөдрийн нийгэмд хамгийн одоо хэрэгтэй юм чинь сэтгэл зүй болсон байна шүү дээ. Тэгээд өргөдлөө өгөөд за хувийн бизнес хийх боллоо гэж өргөдлөө өгөөд юу хийж эхэлсэн бэ? Тэгэхээр чинь тэр үед л ерөөсө ганцхан 8 гэдэг юмыг л одоо эхлээд найзтайгаа хийгээл одоо энэ Монголын группийн ерөнхийлөгч Батсайхан та хамт хоёлаа найз нартайгаа нийлээд Хятадаас бараа зөөгд Оросд зараад Оросоос зарсан Оросын өрөглөгийг Монголд авчирч Монголд мөнгө болгож шүү дээ. Тэгээд тэр бизнесийг бол нэг 3-4 жил хийсэн. Тэгээд тэндээс нэг тодорхой хэмжээний капитал бий болж байгаа хэрэг тий. Тэгээд тэрнгээрээ яагаад шууд бас бизнес руу ороогүй бэ?
Тэгээд бол цог ихэлсэн хүмүүс чинь ингээд мондөг болоо явцсан тий. Гэхдээ яг хөө тэгээд би бол найз нараараа бахархдаг байхгүй юу? Миний найз одоо тэгээ миний хувьд бол арай өөр замыг сонгосон тий. Яг бол бас сурыг гэж бодоод. Тэгээ одоо тэр цуглуулсан, хоримтлуулсан мөнгөө бол өөрийнхөө одоо боловсрол зарцуулсан. Магадгүй одоо манай аавыг мэдэх хүмүүс байдаг тий. Сайд байсан, их хурлын гишүүн байсан нутг. Дараагийн хөвгт байгаад би байхдаа яг л тэр доод албан тушаалын ажлыг хийж аавынхаа чихийг халууцуулахгүй л явчихсан. Тэгээд баг тэр нь бол өнөөдөр зөв гэж би бодчих. Яг доороос нь хэлсэн. Тий, өөрөөр хэлбэл дамжаад яваад одоо би хэлээд байгаа шүү дээ. Яг одоо мэрс зарчмаар яваад өнөөдөр энэ түвшинд ирсэн миний бараг л одоо их бартан байдаг. Өөр энэ нэг гуугаагүй одоо юу гэдгийг дарга цэрэг одоо юу гэдгийг одоо ч хөрхөө аюул сайн боловсролтой залуучууд аав нь улс төрчөөс болоод загнуулаад нийгэмд хараалгаад сонирн байдалд орж. Энэ одоо би бол энд аюул эмзэглэж явдаг байхгүй юу? Тийм ээ? Яагаад бол тэр залуу одоо тэр яамны хамгийн бага ажилтны тушаалаас одоо ажиллаа тийм мэрэгнээс ажиллаад яваад одоо тодорхой одоо төрийн өндөр албан тушаал ташихад ирэхлээр нь аав нь одоо сатаа болоод идэг. Энэ миний надад бас тохиолж ирсэн байхгүй юу? Тийм ч учраас манай аав намайг хол байлгаад ирсэн баг. Тэр хүнийг одоо хүүхдийг шүү дээ тэр чигээр нь одоо улс төрчин гэдэг харагддаг. Буруу одоо энэ улс төрийн бэкграундтэй ч гэх юм уу тий арай өөр байдлаар харагддаг. Тийм тий одоо томоохон улс төрчдийн зарим томоохон улс төрчдийн хүүхдээ харахад дандаа хувийн хвшилтэд ажиллаж шүү дээ. Би ер нь бол тэр хүмүүс чинь сэтгэл зүйн одоо дарамтанд орох барих тий асуудлууд байгаа шүү дээ. Өглөө 7 цагт тусдаг. Орой 12 гэлж их орой унтдаг шүү дээ. Өглөө өсөөд жимд орно. Дасгалаа хийчихэд тэгээ охиноо цэцэрлэгт нь өргөжгөж ажилд ирнэ. Хамгийн сүүлд хар урд сургууль сурсан. Тэ. Бизнесийн удирдлагын менежментийн чиглэлээр удирдах шатны курс төгссөн. Курс төгссөн шүү. Одоо ном уншихгүй байгаа. Ном бичиж байгаа. Аавынхын тухай. Тэрэндээ илүү одоо цагаа гаргаж байна. Ер нь бол чөлөө цагаараа бол бизнесийн чиглэлийн орчин үеийн одоо хандлагын чиглэлийн одоо чадах хандлагын чиглэлийн номнуудыг бол уншиж байгаа. Одоо тэгээд хүн 5 жилээр л хөгжиж явах хэрэгтэй юм гэсэн шүү дээ. Тэгээ одоо ойрын хугацаанд бол энэ бизнесийн агцсан түвшний бизнесийн энэ project management талын юм дээр л одоо илүү анхаарлаа хандуулах гэсэн бодолтой. Бизнесийн нөгөө загварууд айгүй хурдан өөрчлөгдөж байна. Санхүүгийн модель, бизнесийн стратегиуд нь хурдан өөрчлөгдөж байна. Бас дэлхийн эдийн засгийн бас нөхцөл байдал их өөрчлөгдөж байна. Ер нь бол уцаад багш болдго юм бол гэж боддог шүү дээ. Бизнесийн карьерийн төгсгөл. Гэхдээ хүүхдүүдэд гоё одоо спорт заадаг. Original Selters, the source of good taste, from the legendary springs and selters on the River Lahn. Сүүлийн үед эргээд бизнесийн салбар руугаа ороход сүүлийн үед бол бизнес эрс өөрчлөгдөж байна. Бизнес хийх арга барил одоо энэ бизнес дээр тоглож байгаа тоглоомын дүрмж үү тийм үү тийм ээ.
Тэгэхээр таны хувьд бол бизнес Монголын одоо анхны одоо ардчилсан зах зээлээс бүх цаг үед л ингээд бизнест ажиллаж ирсэн туршлагатай. Тэгэхээр одоо яг энэ өөрчлөгдөж байгаа цаг үе дээр ямар арга барилаар ажиллах ёстой вэ? Яг энэ салбарт. Тэр өнөөдрийн өнцгөөс ингээд бид тэдний өнгөрсөн хугацаанд явсан одоо уурхайн салбарын хөгжлийн замлыг ингээд харах юм бол яг одоо томоохон эхлүүлсэн төсөл гэж одоо хэдүүлээ яриа л да тийм ээ. Тэгвэл одоо хөгжих нүүрсний хэдэн уурхай байна тийм ээ. 5 толгой, жижиг 5 толгой, ER, өсөх зоос, Mac одоо soft go Лиценз гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр дээрэс нь одоо юу гэдэг юм дахиад 2-3 компани байгаа баг. Хөгжих нүүрсний хувьд бол бидний бодлого бол хятад хөрш орн маань одоо тэрний байнгын хэрэглэгч учраас бол ерөнхийдөө хөгжих нүүрсэн дээр бол манайхан давуу байдлыг бий болгосон байна. Алтан дээр бол бий болгосон байна. Зэсэн дээр бид нар оюу толгойн уурхайг бол одоо шинээр бол оруулсан байна. Эрдэнэттэй харьцуулахад. Гэхдээ Монгол улс 3200 орчим хайгуулын лицензийг Монгол даяараа тараасан байдаг. Одоо хайгуул хийх хэрэг. Яг одоо тэр хайгуулын лиценз тараасан хэлбрээрээ гэдэг юм уу багах юм бол уурхайн салбарын өнөөдрийн дүр зураг бол өөр харагдах ёстой шүү дээ. Араа илүү одоо хөгжилтэй. Тэгэхээр өнөөдрийн босгоос юу гэдэг нь гэхээр Монгол бид нар шинэ үеийн уурхайн одоо бодлогыг гаргаж ирэх цаг нь болжээ гэж би хэлэх гээд байна. Тэр одоо хавтгаарсан орон нутагт одоо ингээл энэ орн чинь тэмцлүүд үүслээ шүү дээ. Орон нутг нь ерөөсөө зөвшөөрдөггүй. Монголын говь одоо Монголыг тижээгээд байдаг. Бусд нь болохоор тижээлгээд байх юм. Би бол уурхайн шинэ одоо бодлогыг тодорхойлосоо гэж бодож байгаа. Монгол улсын эдийн засаг 11 тэрбум гэж би түрүү ярьсан шүү дээ доллар гэж. Энийг 22 тэрбум доллар яг бодиттой болгох салбар нь бол уурхайн салбар л одоо харагдаж байна. Үйлчлэгээний салбар бол өсөх нь өсөж байгаа тийм. Хүнсний салбар одоо юу гэдэг юм хөдөө аж ахуйн салбарууд бол тодорхой одоо түвшинд IT ингээд бусад салбарууд нь хөгжиж байна. Гэхдээ одоо нинжа би хэлээд байгаа. Нинжа хэлбэрийн одоо уурхайгаас татгалзаа. Энэ бол одоо бидний өнгөрсөн хугацааны туршлага боллоо. Тийм учраас орчин үеийн шинэ хэдэн томхон төслөө хэрэгжүүлээ. Хувь төрийн хвшил, төр хувийн хвшлээр хамтраад дахиад нэг 2 одоо зэсийн орд дахиад нэг одоо болвол газрын ховрын элементийн орд метан хий тийм ээ олборлоо энэ утаанаас салъя метан хий олборлоо одоо тэгтээ урана одоо олборлоо зүйлийг яах ёстой юм бэ? Тэгээ одоо тэр хүмүүс бол мэдээж одоо ингээд 3200 та хүмүүс бол хайгуул хийж байгаа гэж би бодож байна. Тодорхой нөөц тогтоогоод гэхдээ бид нар бодлого гаргах хэрэгтэй байхгүй юу? Одоо бид нарт бол миний харж байгаагаар дахиад хөгжих нүүрсийн ордыг нээгээд ах шаардлага алга. Мөн үү? Нэгдүгээр дэд үтсэн дийлэхгүй. Дараа нь яг одоо ямар түүхий эдийг стратегийн хувьд одоо манай хувьд илүү ач холбогдолтой байна гэдгээ тогтоох хэрэгтэй байхгүй. Би энэ одоо чиглэлийн одоо түүхий эдүүдийг бид нар зөв одоо оновчтой бодлогоор олборлож томоохон хэмжээний үйлдвэрлэлүүдийг нэмэх хэрэгтэй гэсэн юм бодлоо. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань залуучуудад бас их өгөөжтэй сонирхолтой яриа өрнүүлсэн танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа танд. Тэр нэг номыг аваад өгдөн. За ингээд бас намайг нэвтрүүлэгтээ урьж оруулсан танд их баярлалаа. Тэгээ одоо хүн юугаараа баян түүгээрээ баян гэж одоо аавынхаа бичсэн 2 номыг одоо дүүлээд урсгая та. За баярлалаа. Ижээсээ маш том мэдлэг байна. Баярлалаа. За ойлголоо. За баярлалаа. Харгаа ярилцлага ингээд өндөрлөе. Тэгээ уламжлалсаар нэг юм селфи хийдэг байгаа. Тал нь олон шүү.